дараа хэрэг юм шүү дээ. Монгол Улсын Их Хурлын 24 оны 38 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангах ажлын хүрээнд Монгол Улсын Их Хурлын тухай хуулийн 5 дугаар зүйлийн 5-1 хэсэг, Монгол Улсын Их Хурлын шуудгын хурлааны 1-р тухай хуулийн 45 дугаар зүйлийн 45-ын 5-р хэсэг, Монгол Улсын Их Хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 10 дугаар зүйлийн 11-р хэсгийг үндэслэн байнгын хороноос боловсруулсан Монгол Улсын Их Хурлын 24 оны 38 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангах талаар авахар хэмжээний тухай Улсын Их Хурлын тогтоолын бичлэгийг нийгмийн бодлын байнгын хороо 2024 оны 8-р сарын 21-ний өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Тогтоолын бичлэгийг ММ-ийн хэрэгслийн тухай хууль шинжилсэн найруулгыг хэрэгжүүлэх бэлтгэл ажлыг хангаж, итгэлцлийн зохистой дадлыг хэрэгжүүлэх хүрээнд эмийн зохицуултын үнэлгээгээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хүлээн зөвшөөрсөн эмийн зохицуултын эрх бүхий байгууллагуудтай хамтран ажиллах, гайлийн болон татварын байгууллагатай мэдээлэл солилцох тогтолцоог бүрдүүлсний үндсэндээр ММ-ийн хэрэгслийн захин мэдээлэлээ санг хөтөлж, эмийн бодит үнийн мэдээллийг иргэдэд ил тод нээлттэй болгох эмийн аюулгүй байдлын хяналт зохицуултын тогтолцоо үйл ажиллагааг боловсруулгуй болох ажлыг эрчимжүүлэхээр боловсруулсан. Байнгын хорооны хурлаанаар тогтоолын төсөлд хилцэх үед Улсын Их Хурлын гишүүн Батүлжин Батэрдэн тогтоолын төсөлд эм шинжилгээний лабораторийн чадамж, хүний нөөцийг гүйцэтгэх асуудал тусгагдсан хэсэг, ММ-ийн хэрэгслийн хяналт зохицуултын газрын чиг үүрийн талаар төр хорооноос эмийн үнийн өсөлтийн шалтгаан нөхцөл хийсэн хяналт шалгалтын явцын төрлийн байгууллагах эм хангамжийн байгууллагын хамаар тусгай зөвшөөрөл олох үйл ажиллагаа нь үүссэн байж болзошгүй хувийн ашиг сонирхлын зөрчлийн асуудлыг холбогдох хуулийн дагуу шалган иргэд олон нийтэд нээлттэй мэдээлэх ажлын явцын талаар Улсын Их Хурлын гишүүн Скватрын Эрдэнэбат Дорд Сүрэнгийн үүрийн туяанаар Улсын Их Хурлын 2024 оны 38 дугаар тогтоолын 10 дугаар зүйл заасан Монгол Улсын эмийн бүртгэлд бүртгэгдээгүй ийм эрүүл мэндийн нэмэлт бүртгэлт хүнийг олон нийтийн захирам сүлжээгээр сурчлагыг хориглох заалтын талаар асуулт асууж хариулт авлаа. Мөн тогтоолын төслийг хилцгүүээр Улсын Их Хурлын гишүүн Дорд Сүрэнгийн Скватрын Эрдэнэбат хүний эмийн зөвлөл болон зарим зөвлөлийн шийдвэрийг иргэдэд ил тод нээлттэй болох талаар Улсын Их Хурлын гишүүн Булааны Бээсэн Сумын эмийн сангийн хүртээмжийг нэмэгдүүлэх эм эмнэлгийн хэрэгслийн хяналт зохицуулалтын газрыг стандартын шаардлага хангасан байртай болох эмийн хорууль чанарыг шалгах лабораторийн чанарт анхаарах талаар Улсын Их Хурлын гишүүн Батүлжин Батэрдэн тогтоолын төсөлд иргэд эмийн зохицуултаа хэрэглэхийг сурталчлах эрүүл мэндийн боловсролыг нэмэгдүүлэх сургалтын тогтмол зохион байгуулалт заалт босгох талаар Улсын Их Хурлын гишүүн Ариун Зуяа Аюушин Ариун Зуяа эм эмнэлгийн хэрэгслийн хяналт зохицуулалтын газрын үйл ажиллагааг цаашид үндэсний хэмжээнд явуулахад анхаарах талаар Улсын Их Хурлын гишүүн Хөдөлбаатрын булган туяа эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгөн хөрөнгийг үр ашигтай даатгуулагчид ээлтэй ил тод нээлттэй өдөрдөн зохион байгуулах талаар ММ-ийн хэрэгслийн хяналт зохицуулалтын газрын үйл ажиллагааг сайжруулах сумдад шүдний эмчийн хүний нөөц дутагдaltaй байгаа тул эмч бэлтгэх асуудлыг анхаарах талаар Улсын Их Хурлын гишүүн Жадамбагийн баясгалан Монгол Улсад бүртгэлтэй зарим юм бусад улс орнд худалдаалагдаж байгаа эмийн үйлчлэлээ сул байдаг тул эмийн чанарт анхаарах хүнд өвчтэй эмийн өндөр хэрэглээтэй иргэдэд эмийн олдож буу эм бичүүлж авахд хүндрэл чиргэдэл ихтэй байгааг шийдвэрлэх талаар тус тус саналаа илэрхийлээ. Байнгын хороо тогтоолын төсөлд хилцүүлгийн явуулж хурлаанд орсон гишүүдийн олох буюу 73.6% саналаар Монгол Улсын Их Хурлын 2024 оны 38 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангах талаар ав хар хэмжээний тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийг Улсын Их Хурлын шуулгын нэгэн хурлаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын Их Хурлын хэрэгжүүлэлтээ Монгол Улсын Их Хурлын тогтоолын хэрэгжилтийг хангах талаар ав хар хэмжээний тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийг хилцсэн талаар нийгмийн бодлогын байнгын хорооны санал хүлээлтийг хилцэн шийдвэрлэж тогтоолын төслийг батарч өгөхийг та бүхнээс хүсье.